засгийн газрын нэг ус нээж нь л дээ. Тэр Хөвлөбаатар гишүүн бас ер нь өөрөө ч хурц хүн л дээ. Гэхдээ бол одоо сайдад тамирч байгаа хувьд бас ер нь гишүүдэд хүндэтгэлтэй хандах, ойлголцож ажиллах ийм зарчим баримтлах зүйтэй бас гишүүд тэр талаар үг хэлээд байгаа би бол зөв гэж бодож байна. За одоо энэ төсөвтэй холбоотой одоо хуулийн зөрчлөлт үүссэн байж байгаа. За мэдээж одоо хамгийн түрүүнд эх оны төсөв үнсэлттэй маш зөв орох ёстой зүйл нь багтсан ийм л төсөв энэ их бол батлах шаардлагатай. Тэгээд иргэжлийн хувьд бол одоо хэлтв сонгуульгүй одоо жинхэнэ одоо бүтээн байгуулалт хийх ёстой ийм л жил хоёрхан жил байгаа. Тэгэхээр энэ жилүүдийн төсвүүд их зүү гарах, бодлогууд их зүү тавигдах нь үнэхээр ач холбогдолтой юм аа. Тэгээд одоо ингээ харахад бол одоо манай энэ огцорсон засгийн газраас оруулсан төсвийн тодтгэлийг харахад маш олон ойлгомжгүй асуудлууд гарч ирээд байгаа. Ер нь одоо засгийн газар огцорно гэж хариуцлага хүлээж байгаа шүү дээ. Тэр тусмаа тэр огцрох бичигд бол ерөөсөө тэр төсвийн хуулийг зөрчөөд хүүхдийн мөнгөө олгосон эдэргээд маш тодорхой бичсэн. Тэгээд засгийн газар нь огцорцсон. Хариуцлага хүлээсэн. Одоо энэний төлөө шинэ засгийн газар хариуцлага хүлээнэ гэж байхгүй. Тэгэхээр одоо он дуустал хүүхдийн мөнгө дутж байгаа бол тэр бол үнэхээр бодиттой төсвийн одоо тийм тодсон нэг заалтууд бол нэмж болох юм. А бусад заалтуудын харахаар бол тэр дахиад тэр концессуу тэгээд бахан хөрөнгө оруулалтууд тэр эсвэл одоо хууль зөрчөөд ганц хүүхдийн мөнгө биш өмнөх засгийн газрын сайдуд маш олон чиглэлээр зардлаа хэтрүүлчихсэн. Одоо тэрнийг энэ их хурлаар хууль ёсны болгож авах гээд байгаа юм уу? Одоо 11-12-ийн өвлийн энэ хүүтэнд энэ цас цуттай үед одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх 70 тэрбумын хөрөнгө оруулалт гэж одоо юун засах гээд байна? Хин одоо энэ хугацаанд шалгаруулаа тэр мөнгөний нөгөөд олгоод жижиг дунд үйлдвэр хөгжих гээд байгаа юм. Дээр нь одоо маш олон одоо гишүүдийн төрөнд дурцсан олон тийм зардлууд, хөрөнгө оруулалтууд маш их хэрэгцээтэй зүйлүүдийг энэ төсвийн тодтгэлд чинь өөрөө бол маш буруу зүйл болоод байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын ерөнхий чиг үүргийн яамд бол ингээд сайднаа томилгох гэж байна. Та бүхэн бол яаралтай маргааш засгийн газрын хурлыг хийгээд бодлого тодорхойлоод тэр төсвийн тодтголоо засж янзлаад үнхээр зайлшгүй шаардлагатай ганц нэг асуудлыг төхөн оруулаад тэгээд гишүүдийг төрөлдүүлэхгүйгээр энэ асуудлыг нэг тийш шийдэх нь зүйтэй авах гэж харагдаад байна. Хамгийн гол нь дараагийн ажлын одоо хуулиар зөрчигдөөд явж байгаа энэ төсвөө одоо яаралтай өргөн барьж ингэж батлахгүй бол өнөөдөр цаг хугацаа бол бидний хүлээхгүй. Харин иргэжлийн төсвөд алдаагаа засаад хэдийгээр ямар нэгэн сонгуульгүй ч гэсэн Монголын хүүхдүүдэд бодоод тэр хүүхдийн мөнгөний тэр багахан мөнгийг бол тавьчаарэ. Үнэхээр бага мөнгө шүү. Та нарын нэмэгд одоо нэмэгдээд байгаа төсвийн орлоготой харьцуулах юм бол өнөөдөр дахиад түүх рекордуудын бүх түүхэдийн үн бол өсөд тавигдаад байгаа. Өнөөдөр хэн нэгэн нэг сайн ажиллаад өмнөх нь засаг нь муу ажиллаад одоо сайжруулад өгдөг гэсэн юм бол байхгүй шүү. Бид бүхэн мэдж байгаа. Өмнөх засгийн үед бол хамгийн доод туйлдаа хүрсэн түүхэдийн нь бол үн бол өнөөдөр тэр эдийн засгийн хөндлөлтгөө авчирсан. Өнөөдөр эргээд өсөнгүүт одоо төсвийн орлого хэдэн 100 тэрбумаар л яриад одоо тэр орлогоо тэр дор нь хуваах гал хуваарлах гал улаан гишүүний одоо мэрэгжлийн хүний бохирдлыг төрүүлээл хуйлаа зөрчөөл ийм л алхамлуу бид ороод яваад байгаа шүү дээ. Ямар ч үнсэлгүйгээр төсвийн тодтгол хийх гэх. Тэгэхээр энэ бүгд юмаа бол тооцоод ирэх жил хүүхдийн мөнгөийг олгоё шүү Хөвлөбаатар сайд. Энэ дээр бол үнэхээр нэхэл хатуу байна гэдгийг бол дахин дахин илэрхийлээ. Баярлалаа.